Өдөр тутмын бурхны үг. Хэвийн сүнслэг амьдралаар амьдрахын тулд хүн шин гэрлийг өдөр бүр хүлээн авч бурхны үгийн талаарх жинхэнэ ойлголтыг эрэлхийлж чаддаг байх ёстой. Хүн үннийг тодорхой харж бүх хэрэг явдалд хэрэгжүүлэлтийн замыг олж бурхны үгийг өдөр бүр уншсанаар шин асуултуудыг олж илрүүлж хангалтгүй байдлаа ухаарах ёстой. Ингэж гэмээн хүн өөрийнх нь бүхий л оршихуйг хөдлөгдөг хүсн тэмүүлж ирж хайдаг зүрх сэтгэлтэй байх боломжтой ба ингэж гэмээн магадгүй хүн бурхны өмнө цаг үргэлж тайван байж хоцорч үлдэхээс ихэд эмээн. Тасралтгүй оролтод хүрэхийг хүсдэг, хүсн тэмүүлж, эрж хайдаг ийм зүрх сэтгэлтэй хүн сүнсний амьдралын зөв зам дээр байна. Ариун сүнсэнд сэтгэл нь хөдөлдөг, илүү сайн хийхийг хүсдэг, бурхнаар төгс болгуулахаар эрэлхийлэхэд бэлэн, бурхны үгийг гүнзгий ойлгохоор хүсн тэмүүлдэг, ер бусын зүйлийг эрэлхийлдэггүй, харин бодит төлөөс төлдөг, бурхны хүсэлд үнэхээр санаа тавьдаг, туршилгаа илүү жинхэнэ бодиттой болгохын тулд үнэхээр оролдод хүрдэг, хоосон үг сургаалыг эрэлхийлдэггүй, эсвэл ер бусын зүйлийг мэдрэх гэж эрэлхийлдэггүй, аливаа нэг агуу хүнийг шүтдэггүй ийм хүмүүс нь хэвийн сүнслэг амьдралд орсон хүмүүс юм. Тэдний хийдэг бүхэн цаашдын амийн өсөлтөд хүрч сүнсэндээ өөрсдийгөө шинэлэг, эрч хүчтэй болгох зорилготой бөгөөд тэд итэвхтэйгээр оролдод хүрч үргэлж чаддаг. Тэд өөрсдөө мэдлгүй үннийг ойлгож бодит байдалд ордог. Хэвийн сүнслэг амьдралтай хүмүүс өдөр бүр сүнсний чөлөөлөлд эрх чөлөөг олдог ба тэд бурхныг сэтгэл хангалуун байлгах хэмжээнд чөлөөтэй байдлаар түүний үгийг хэрэгжүүлж чадна. Энэ хүмүүсийн хувьд залбирх нь тогтсон дүрм эсвэл журам биш юм. Тэд өдөр бүр шин гэрэлтэй хөл нийлүүлэн алхаж чаддаг. Жишээлбэл хүмүүс бурхны өмнө зүрх сэтгэлээ тайван байлгахад өөрсдийгөө сургадаг бөгөөд тэдний зүрх сэтгэл бурхны өмнө үнэхээр тайван байж чаддаг. Хэнч тэднийг үймүүлж чаддаггүй. Ямар ч хүн, үйл явдал, зүйл тэдний хэвийн сүнслэг амьдралыг хязгаарлаж чадахгүй. Ийм сургуулилт нь үр дүн гаргахад чиглэсэн байдаг болохоос хүмүүсийг дүрм дагдаг болоход чиглэдэггүй. Энэ хэрэгжүүлэлт нь дүрм дагах биш. Харин хүмүүсийн амийн өсөлтийг дэмжихийн төлөө байдаг. Хэрвчээ энэ хэрэгжүүлэлтийг мөрдөх дүрмэл гэж харвал амчин хизээч өөрчлөгдөхгүй. Чи магадгүй бусадтай адилхан хэрэгжүүлж болох ч эцсийн дүнд тэд ариун сүнсний ажилтай мөр зэрэгцэн алхаж чадаж байхад чи ариун сүнсний урсгалаас хасагддаг. Чи өөрийгөө хуурч байгаа бус уу? Эдгээр үг нь хүмүүст бурхны өмнө зүрх сэтгэлээ тайван байлгаж зүрх сэтгэлээ бурханд хандуулах боломж олгох зорилготой. Тэгж гэмээн тэдэнд хийх бурхны ажил саадгүй байж үр дүнд хүрч болох юм. Тэр үед л хүмүүс бурхны хүсэлд нийцэж чадна.